За, сайн уу манайхаан. Дахивар авах явуулын станц Тэгс болох гэж байна. Гэхдээ энэ удаагийн дахивар авах явуулын станц хоёр байршилд болно. Нэг нь Чингэлтэй дүүргийн Нялтын талбай. Харин нөгөөх нь яг одоо энэ харагдаж байгаа Хан-Уул дүүргийн Зайсан дахь миний дэлгүүрийн урд талбайд болох гэж байна. Энэ удаагийн дахивар авах явуулын станц маш онцлогтой болно. Яагаад гэвэл open mic-ын залуучууд биднийг дэмжиж байгаа. Өхөрдөм, Хөөрхөн, Баавгай, Анука өөрөө ирж дуулна. Өөр олон олон дуулах дуртай залуус энд хүрч ирээд дуулж болно. За, энэ Анука өстө хөөрхөн шүү. Баярлалаа чамдаа. За, харин энэ удаагийн дахивар авах явуулын станцаар юу юу авах вэ? Гол юм энэ. За, энэ удаагийн дахивар авах явуулын станцаараа бид үндэсний компаниудын шил болон компаниудын ашигладаг шил болон ашигладаггүй бүх төрлийн шилийг авна аа. Та бүхэн гэртээ хуримтлуулсан, цуглуулсан бүх шилээ аваад ирээрэй. Нэмээд наалт скотч хувцаснаас нь салгасан цаас болон бор хайрцаг авна. Энэ удаагийн дахивар авах явуулын станцаараа бид нар эмийн хаягдлыг авах болно. Эмийн хаягдлын менежментийг Монголд анхлан хэрэгжүүлж байгаа Асфарм компани хамт олондоо баярлалаа. Мэдээж бид энэ удаад ч бас ундаа усны хуванцар PET, ахуй хэрэглээний хуванцар HDPE, зөөлөн гялгар гурваатай мөн бор хуванцар авна. За, энэ бүгд маань цэвэрхэн бөгөөд үлдэгдэлгүй байх ёстойг анхаараарай. Ус ундааны бөглөө, усны савны бариул, ундааны соруул мэтчлэн дангаар нь ангилаад материал өгөх болно. Мөн түүнчлэн бүх төрлийн хөнгөн цагаан лааз, хаягдал хайруулын таваг, хэрэглэж дууссан тогоо шанага, зэс, хайрч, ганч бас авна. Газны саваа элдэв сэв зураасгүй хортон үүсгээгүй байвал дахиж ашиглахад зориулаад аваад ирээрэй. За, манайхаан, тэгэхээр дахивар авах явуулын станц 9-өөр эдгээр 17 төрлийн дахиврыг бид нар тухайн өдөр урамшуулалтай авах гэж байна. За, та бүхэн дахивраа тушаах юм бол бид нар 10 18 брендийн эко саван бэлэглэнэ. Мөн дахин боловсруулсан цаасаар хийсэн 0-ын цаас бэлэглэнэ. Түүнчлэн биднийг за Үлэмж органикийнхан дэмжин ажиллаж байгаа учраас яг энэ талбай дээр ирэх юм бол Үлэмж органикийнхан өөрсдийнхөө бүтээгдэхүүний шилийг урамшуулалтайгаар авна. Сайн байцгаана уу? Үлэмж органик компани маань эерэг давалгаа хөтөлбөртөө нэгдлээ. Тус өдөрлөг дээр манай бүтээгдэхүүний шилийг авчирч тушаасан тохиолдолд та үнийн дүндээ таарсан бэлэг авах боломжтой байгаа шүү. Энэ бол үнэхээр гоё. За, ингээд дахин та бүхэндээ хаана болохыг хэлье. Дахивар авах явуулын станц нэг байршил нь Зайсангийн буюу Хан-Уул дүүргийн миний дэлгүүрийн энэ талбайд 2022 оны 4-р сарын 23-ны бэмб гарагт өглөө 11-ээс 17 цагийн хооронд болно. За, ингээд удахгүй уулзъя.